Засгийн газрын 25 тусгай сан байдгаа. Цахим хөгжил харилцаа холбооны яамнаас өмнө боловсролын зээлийн сан болон хөдөө аж ахуйг дэмжих сангийн орлого зарлагын талаарх мэдээллийг шилэн цэг гавцэг имэн сайтад нийтлсэн талаар мэдээллийг бид үзэж таханд өгч байсан. За тэгвэл өнөөдөр нийгмийн халамжийн сан болон хүүхдийн төлөө сан, улсын автозамын сан мөн соёл урлагийг дэмжих сангийн талаарх мэдээллээс хуваалцлаа. Авлигатай тэмцэх 5 иш ажиллагааны хүрээнд төрийн байгууллагууд орлого зарлагынхаа талаар нээлттэй ил тод мэдээлэх үүрэг хүлээсэн. За энэ дагуу засгийн газрын тусгай сангуудаас ирүүлсэн мэдээллийг шилэн гүвцэг имэн сайтад байршуулжээ. За тухайлбал нийгмийн халамжийн сан өнгөрсөн онд давхарсан тоогоор 1.3 сая иргэнд 515.6 тэрбум төгрөг зарцуулжээ. За халамжийн зардалтай холбогдуулан 969 хуулийн этгээдэд олгосон санхүүжилтийн мэдээллийг ил болгоод байна. 9 тэрбум төгрөгийг хүүхдийн төлөө санд төвлөрүүлсэн байгаа. А гисэн хэдий ч энэ одоо хүүхдийн төлөө санд хоригдлогдсон мөнгийг хүүхдэд эргээд зарцуулах байдал нь бол тун хангалтгүй байгааг та бүхэн эндээс бол харж байна. Улсын автозамын сан бол 2008 оноос хойш 231.1 тэрбум төгрөгийн зарцуулалтын мэдээллийг илгээснэг шилэн говэмэн дээр ингэж ил болгосон. Зарцуулалт нь санхүүжилт авсан байгууллага нь санхүүжилтийн их үүсвэрүүд санхүүжүүлсэн төслүүд нь гэдэг. За соёл урлагийг дэмжих сангийн тухайд өнгөрсөн 2 жилийн хугацаанд улсын төсвөөс 2.8 тэрбум төгрөгийн санхүүжилт олгосон бөгөөд 58 хуулийн этгээд 15 иргэнд санхүүжилт олгожээ. За үүнээс гадна төрийн байгууллагууд санхүүгийн мэдээлэлээ ил тод байршуулах үүрэг хүлээсэн бөгөөд ирэх сарын 1-нд гүйцэтгэлийг засгийн газрын хуралдаанд танилцуулахаар төлөвлөжээ. 6-р сарын 1-нд ерөнхий сайдын албан даалгавар дуусчихлаа. Албан даалгавар дууссан хэдий ч нийтийн мэдээллийн ил тод байдлын хуулийг хэрэгжүүлэх нь төрийн байгууллагууд мэдээлэл хариуцагч нарыг үүрэг хэвээр үлдэнэ. Гэхдээ тухайсан албан тушаалтнуудад албан даалгавар өгсөн үүрэг хэрэг биелэгдээгүй бол тус албан тушаалтанд хуулийн хариуцлага оногдуулах, цаашлаад төрийн өмчийн болон орон нутгийн өмчийн ойролцоотой хуулийн этгээдүүд төрийн захиргааны байгууллагууд мэдээллийг хангалттай ил тод болгоогүй байгууллагуудыг авлигалтаа тэмцэх бодлогыг дэмжихгүй байгаа эсүүлдэл юм а гэдэг агуулгаар авлигалтаа тэмцэх газар шилжүүлэх ийм албан даалгавар гарсан. За цахим хөгжил харилцаа холбооны яамнаас шилэн индексийг 7 хоног бүр шинжлэн гаргаж байна. За өнгөрсөн 7 хоногт нэгдсэн мэдээллээр төрийн захиргааны төв байгууллагуудаас сангийн яам, зам тээвэр хөгжлийн яам 100% мэдээлэлээ ирүүлсэн бол эрүүл мэнд батлан хамгаалах яамны мэдээлэл хоцрогдлоо. За аймагудаас Архангай, Говь Алтай аймгийн мэдээлэл хангалтгүй байгааг салбарын яамнаас мэдээллээ.